Үндэсний үйлдвэрлэгч Монголын баялаг бүтээгчдийг дэмжих холбоо 2018-2019 онуудад жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэх эрхлэгчдэд зориулан 2 удаагийн форум уулзалтыг зохион байгуулсан. Өнгөрсөн удаа форум уулзалтын үр дүн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд тулгамдж байсан асуудалд нөлөөлж чадсан. Тэгвэл энэ удаагийн форум уулзалтанд жижиг дунд үйлдвэрийн газар, шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар, зээлийн батлан даалтын сан, нийслэлийн жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих төв, нийслэлийн өмчит үйлдвэрийн газар болон баялаг бүтээгчдийг дэмжих холбоо хамтран зохион байгуулж байна. Тэгэхээр өмнөх жилүүдэд бол нийгэмд одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд тулгамдж байгаа асуудлыг одоо дэвшүүлэх, гарц шийдлийг нь хамтдаа хайх, за одоо төрийн байгууллагын зүгээс үл энэ салбарт хийгдэж байгаа ажлаа бас олон нийтэд жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд хүргэх ийм одоо зорилготойгоор энэхүү арга хэмжээг бол баялаг бүтээгчдийн холбоотойгоо хамтарч одоо зохион байгуулдаг байгаа. Энэ форумын үеэр бол манай зээлийн батлан даалтын сан бол хамтран зохион байгуулж оролцож байгаа. Энэхүү уулзалтдаа одоо бид бол жижиг дунд үйлдвэр үйлчлэх эрхлэгчдийнхээ үйл ажиллагаа явуулахад нь тулгарч байгаа бэрхшээл, цаашид хийх ажлынхыг нь сонсож, тэдгээр байгууллагуудтай бол одоо зөвлөгөө өгөх, мөн манай цаашдаа бол батлан даалтын сан одоо ямар хэлбэрээр одоо тухайн жижиг дунд үйлдвэр үйлчлэгээ эрхлэгчдээ маань хүсдэг талаар бас сонсох юм таатай боломж гэж үзэж байгаа. Цар тахлаас уулж дэлхийн олон орон эдийн засгийн хувьд хүндхэн нөхцөл шилжсэн, үүнийг даван туулахын тулд төр засгийн зүгээс жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгчдээ дэмжин ажилласнаар эдийн засгаа сэргээх боломж гарсан юм. Үүнтэй адил манай улс дотоодын үйлдвэрлэлээ дэмжин ажиллах шаардлага тулгарч байна. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгчдэд дэмжих форум 2021-т та бүхнийг хүрэлцэн ирэхийг уриалж байна. Энэхүү форумоор жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгчдэд дэмжих төрийн бодлоготой холбоотой, саад бэрхшээлтэй холбоотой, цар тахалтай холбоотой тулгамдсан асуудлуудыг хилцгэр төлөвлөлд байна. Төр хувийн хвслийн хамтын ажиллагааны үрэнд бид нар олон байгууллагуудтай хамтарч ажилладаг. Тэгээд жидүү эрхлэгчдэд маань одоо ямар асуудал тулгарч ийн, ямар асуудлууд үүсч ийн гэдгийг бол форумынхаа үрээнд бас муу санаа ярилцаад тухайн гарц гаргалгаа шийдлийг бол одоо нийслэлийн хэмжээнд болон төр засгийн одоо удирдлагууд шийдвэр гаргах түвшний хүмүүст хүргэн нэмээ одоо зорж байгаа. Манай улс 2020 оны 2-р сард анхны хөл хорионы үед 4800 гаруй жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэх эрхлэгчид үүдээ барьж байсан. Энэ тоо өсөж байгааг салбарын хүмүүс хэлсээр байгаа ч төдийлөн төр засаг анхааралдаа авахгүй байсаар 2 жилийн үр үзэж байна. За энэ хүү арга хэмжээний бол ач холбогдол өндөр. Яагаад вэ гэх юм бол ингээд цар тахлын жилүүдэд зохион байгуулагдж байгаа их онцлогтой. Энэ цар тахлын жилүүдэд манай жижиг дунд үйлдвэр үйлчлэх эрхлэгч нар бол хамгийн их хохирсон ийм салбар байгаа маа. Хамгийн их үйл ажиллагаагаа цомогтсон, одоо дампуурсан, ажилгүй одоо болсон тий, одоо ажил нь одоо ажилгүй болсон гэдэг юм уу тий. Энэ үйлдвэр үйлчлэгээ, жижиг дунд үйлдвэр үйлчлэгээний энэ салбар бол зөвхөн одоо Монголын жижиг дунд үйлдвэр үйлчлэгээний салбар нэг хүндрээд байгаа юм биш. Дэлхийн нийтээрэл энэ цар тахлаас үүдэлтэй энэ хүндрэлийг амсаж байгаа маа. Тэгээ эндээсээ гарахын тулд гадаад улс орнууд юу хийж байгааг гэх юм бол SME банк, жижиг дунд үйлдвэрлэлийн банк байгуулж байна, жижиг дунд үйлдвэрлэлийн яама байгуулж байна. Тэгжээж энэ олон хүмүүсийг ажилтаа орлоготой болох байлгахын тулд засгийн гадраас нь бодлого хуйлууд батлагдаад хэрэгжээд явж байна. Энэ жишээгэр ч гэсэн манай Монгол улс одоо эдийн засгаа дахин сэргээх бодлогууд засгийн газар дээр боловсруулалтаа явж байна. Улсын хурал дээр бас 14-5 хуулийн төслүүд явж байна. Яг энэ цаг үед нь манай жижиг дунд үйлдвэр үйлчлэгээний форум 2021 болох байгаа нь бол туйлын ашиглал өндөртэй гэж харж байгаа. Энэ удаагийн форумаас гарсан шийдвэрийг төр засагт хүргүүлэхээр холбогдох төрийн 4 байгууллагатай хамтран зохион байгуулж байгаагаараа онцлог юм.